За 6 жилийн туршид Мөнгөн Чимэг багшаар ерөнхий боловсролын математик болон Кембрижийн математикийн хичээлийг заалгаж, Кембрижийн математикийн A level-ийн хичээлээс нь A star үнэлгээ авч одоо амжилтын хагарааг эхлүүлсэн. Багш маань математикийн хичээл дээр амжилт гаргахад нөлөөлөх цаг, хугацаа, нөөц бололцоогоор бид нарыг хангаж, бид нартай үргэлж ярилцаж, нээлттэй ярилцаж, дэмжиж, шудраг дүгнсээр бидний өөрсдөө ч ухаараагүй дотоод нөөц бололцоогоо ашиглах боломжийг олгосонд үргэлж баярлж явдаг. Мөнгөн Чимэг багш маань хичээлийг чин сэтгэлээсээ заадаг, бидэнд маш их цаг хугацаа гаргаж, бидэнд маш их ихтгэл найдвар өгч, сэтгэл ханагчтай хичээл заадаг багш. Багш маань бидэнд юу бодохыг биш юм яаж логик системтэй бодохыг зааж сургасан нь их сургуульд ороод математик болон бусад шинжлэх ухааны хичээл дээр амжилт гаргахад их нөлөөлсөн. Мөн багш маань ангаа эв нэгдэлтэй, нэг нэгсэн сэтгэлтэй, нийгмийн хариуцлагатай иргэд болгон төлөвшүүлсэн бидний ирээдүйд ямар их үнцэн нэмж гэрэлтүүлж байгааг шавнар нь хизээж мартахгүй. За бидний зүгээс Мөнгөн Чимэг багшигаа үргэлж хайрлж одоо хүндэлж явах болно. За таныхаа итгэлийг хизээж мартахгүй.